жил улсын хэмжээнд 198 цэцэрлэг сургууль, соёлын төвийн барилга байгууламжийн ажил хийгдэх нэ. Үүнээс 11 объект дээр улсаас хөрөнгө хуваарлаагүй, товчхондоо 11 объект зарцсан байна. Тодруулбал 5 цэцэрлэгийн барилга, дотрон задал бол Сэлэнг аймагт 2 цэцэрлэгийн барилга, Завхан, Өвөрхангай, Баян Хонгор аймагт тус бүр 1 цэцэрлэгийн барилгын ажилд улсаас төсөв хуваарлаагүй байна. Мөн 3 дотор байр, 2 соёлын төвийн байр санхүүжилтгүй зарцсан байна. Нийт нь базад харуул энэ жил 14 сургууль цэцэрлэгийн зариултай барилга баригдаж ашиглалтанд орох тооцоо байна. Харин улсын хэмжээнд улс орон нутгийн төсөл, олон улсын байгууллагын хөрөнгө оруулалтаар дотор байр спортын заалны зариултай 85 барилга баригдаж ашиглалтанд орох төлөвлөгөө байна. Хүүхдийн сурч боловсрох суурь нөхцөлийг хангах барилга байгууламжийн хүчин чадлыг нэмэгдүүлэхээр жил бүр 3000 ор буюу 100 хүүхдийн суудалтай 30 цэцэрлэг, 5500 суудал буюу 640 хүүхдийн суудалтай 9 сургуулийг нэмж барьж байгаа. За гисэн ч энэ хүү хурдаараа явхад хүчин чадлын хомсдол улам бүр нэмэгдэх тооцоо байна. Үүнд дараах хүчин зүйлс нөлөөлж байна. Барилгын насжилт өндөрсөж ашиглалтын шаардлага хангахгүй болсноос сургууль цэцэрлэгийн нийт 71281 суудал 2013-аас 2016 онд хасагдж байна. 12 жилийн сургалтын тогтолцоонд бүрэн шилжснээр 6 12 дугаар анги шинээр үүсч 2013-аас 2015 онд 40,000 орчим суудал шинээр нэмэгдсэн юм. Нийт цэцэрлэгийн барилгын 13.5% буюу 150 барилга, сургуулийн барилгын 14.5% буюу 156 барилга, дотор байр спорт заалны барилгыг оролцуулаад нийт барилгын 12.1% буюу 326 барилга газар хөдлөлтийг төсвөрлөх шаардлага хангахгүй тэнд суралцагчдын амнаас эрүүл мэндэд хохирол учруулж болзошгүй нөхцөл байдалтай байна. Нэг сургуулийн нэг бүлэгт байх ёстой хүүхдийн норматив тав 33 байх ёстой. Гэтэл нийслэлийн зарим сургуулиудад 45 хүүхэд нэг ангид сурч байна. Харин цэцэрлэгийн нэг бүлэгт байх ёстой хүүхдийн тав 25 байх ёстой байтал одоо улсын дунджаар 33, нийслэлийн төрийн өмчийн цэцэрлэгүүдэд нэг бүлэгт 40 гаруй хүүхэд суралцаж байна. Нэг бүлэгт байх ёстой хүүхдийн тоо тогтоосон нормоос хэт их байгаа юм. Улаанбаатарын сургуулиудад жилд дунджаар 5,000 орчим хүүхэд шилжин ирж байгаа юм. Энэхүү шилжилт ойрын жилүүдэд буурах хандлага ажиглагдахгүй байна.